хипхоп хөгжмөд сонсох дуртай. Тийм, тэгэл альва урлагт угааса яг гоё чадалтай чансаатай байвал тэгэл дуу хоолой үнэхэр хүрдэг штэ, тий? Тийм гоё гоё дуунууд энэ бол сонсдог. Машиндаа сонсоол гоё ингээд гоё хэмнэлтэй явна штэ, тий? Хоёр хүүтэй хамт нэг дуу хийж лөө. Тэгсэн. Тэгсэн тий. Хоёр хүүтэй хамт дуу хийжсэн. Дөрвөн зүг хамтлагтаа дуу хийжсэн. Тэр дуу маань маш их тий хит болжсэн. Амар хит штэ. Хэлэх юм билээ штэ. Юу яс нэг дэлгүүртэй байлаа. Тий. Эмэгтэй шүү дээ энэ бүцэг. Дэлгүүр ажилуулж байсан, одоо бол байсан, өөр бизнес руу орсон. Тэгээд их дажгүй байсан. А ерөөхдөө бол ээж болоод дуу уран бүтээлээс хол байгаа юм чимээг юм намуухан амьдрах мар санагцсан миний бодлоо. Мэдээж хүн болгоны онцлог тий. Тэгээд бутик эмэгтэйчүүдийн чиглэлийн бизнес эрхэлсэн мөлий амжилттай байсан. Манай охин том болсон, одоо цаг нь болсон дууссан. Одоо эргээд уран бүтээлд орцно гэсэн үг. Эргээд уран бүтээлүүд, шинэ уран бүтээлүүд хийж байгаа. Гэхдээ яг үзэгчдийн гар дээр бол яг сүлд нандин хайр. Аяг гудуугараа хөвнэмье. Амрал хоор заяах юм хин. Өмчрээ. Спайк катлаг. Сэрчмээ та 5 хүн билүү? Үгүй. Селиг дандаа андуурд юм аа. Сели чинь эмошнд байсан штэ. Эмошнд. Охид хамтлагт байсан. Манай хамтлагт болохоор манай Туя, Нарла, Минжэ бид дөрөв байсан. Юу ч юм аах чинь хамгийн анхны охтой хамтлаг байсан шүү дээ. Спайк хамтлаг гараад араасны хамгийн анхны юу? Хамгийн анхны. Тэрнээс өмнө Монголд эмэгтэйчүүдийн хамтлаг байгаагүй. Маах чинь гараад ер нь анхныхаа тайзан дээр гараад ер нь хадаас гэдэг дөө тий. Тий. Хадаас гэдэг дөө. Тий. Манай хамтлагийн дууны нэр нь бол хадаас гэдэг та. Мөрөөдөх гэдэг дуу аа тий. Тэгээд хөвгүн гэл. Тэр хөвгүн гэл дуунаар дуунд нь болохоор охтууд залуучууд аягүйх тартай яар тэр хөвгүүдийг аягүй хөөрхөн ингээд амар гоё юм охтууд юм girlish байдлаар ингээд магцсан хөвгүүлсэн тийм ингээд хөөрхөн ингээд хөөргсөн хөөргсөн тэгээд тэр аягүй хөөрхөн байсан тэгсэн тийм тэгээд мөрөөдлгээ дуу маань болохоор одоо бодоход тийм энэ ертөнцөөс ингээд өөр дэлхийн ертөнцид өөр ертөнц гарга байдаг болов тийм өөр зүйл рүү очихыг хүсэж ин тэмүүлж ин тэргээд бид нар бол өмнө ингээд дотроос одоо юу илэрхийлэхийг хүсэж байна аль болох шинэлэг уур амьсгал одоо гаргаж ирж тийм одоо цэлтэй бас нэг талаас гадны үзмжинт тийм ч гэсэн яг хөгжмийн дууралт одоо уран бүтээл талаас яг хөгжмийн мэрэгжлийн талаас бол сайн дууралтуудыг гоё тийм цэлтэй тийм сайн одоо мэрэгжлийн төвшөнд тийм аль ч өнцгөөс нь харсан голөгдохооргүй тийм сайн гоё уран бүтээлүүд хийхээсэн гэж маш хичээдэг байсан. Хүмүүсийн үзэгчдийн хандлага ч гэсэн маш гоё байсан. Жишээлбэл ингээд одоо хүртэл дангаа чи жинхэнэ фэн байсан тий. А дуртай хамтлаг дууч нь ямар сэтгүүл дээр ямар ярилцлагууд өгсөн, ямар цэлүүлсээр өгсөн ярилцлагуудын хүртэл цээжилдэг. А тэгээ хайчилдаг. Тоглолт ч өмсөхийн тулд шинэ гутал аваад шин гоёл аваад очиж өмсчихсэн гэдэг тийм гоё хүн тэгэхээр ямар сайн бичиг бодож хүнсэлтэй тийм гоё халуун үзэгччээр маш гоё халуун байсан уран бүтээлч ч гэсэн бүх зүйлөө зориулдаг үнэхээр амьсгалдаг яг тэр уран бүтээлээр амьдрч чаддаг байсан тийм гоё хал үе байсан ямар сайн бил нөгөө байстаа дуучин байстаа ярьслаа өгч байгаа ямар охин дуртай вэ гэсэн чинь би нөгөө өөрөгч өөрөөд тайрамлчтай өөрөгч өрсөн охин дуртай гэсэн чинь бас нэг хэсэг хэлээ. Баг тэгсэн юм шиг болсон тийм. Ер нь баг. Тэр их гоё хүчтэй тийм гоё халуухан үе байсан л да. Бид нар чи анх бас яг спайк хамтлаг байгуулагч ах чинь ингээл тиктоны ах нарыг, харанга ах нарыг, хурдан ах нарыг шүтээлтэй цалин төвөргөний тэнд яваад тэр бэлтгэлээ хийж дандаа гадаа гараад ингээл цалин ваа ямар гоё юм бэ гэл тий. Тэгээд on and off production тэр үед одоо бүх гоё юмтай хийдэг байдаг шүү тий. Тэгэл ер нь би зарим уран бүтээлчтэй дурсааг байж магадгүй ер нь яг тэр үе бас тэр их гой үе байсан. Юу нэгэд нийгэм цаг үе ч гэсэн хотын гудамжаар алхахад ч гэсэн охтод хөвгөө залуучд найгаа цэвэрхэн би энэ лгаа мэдлдэг, нэмсгэлдэг. Тэр их цахиа ажиж байгаа юм байна. Бид дулж ах үедээ залуучууд үгүй амир, үгүй амир, үгүй амир. Гэ залуучуудын ч яг ер нь зүгээр сонсогчдын цахиа айгүй их авдаг гэсэн шээ. Би бүр гэрийнхэн та нийлж байгаа залдаг гэсэн шээ. Ээж мэж та хаан цаг. Би бүр заримдаа хайр дурлын цахиа. Гэ яг байна. Тэр дунд нь бүр хөвгөлтэй мөгжлтэй янз бүрийн байх уу? Тэгэл захиа яа. Гүдээ захиа юм чинь их амар хөвгөлтэй байх шүү. Юу нэл захиаста амар хавдаг байсан. Тэгээ бүр гэрэлд байгаа. Юу гэсэн байх вэ тэр захиа нь? А одоо чи надад ирж байгаа захиа чинь намайг юу гэж боддгоо, юу н таалагддгоо, тэ? Тэрнээс чинь хүн ер нь урам авна штэ. Тэргээр хүн үнэхээр амьдрах бүр югарч нөгөө нөхсгүү тийм амар
хүчийг одоо авч байгаа шүү дээ. Тийм. Эрч хүчтэй. Эрч хүч аваад. Тэгэл амар гоё хөшүлэг бичнэ. Шүлэглээд шүлэглэж. Надаа айгуугаа санагдагсан. Фэх намаа хүн тэгээд надад зориулаад ингээд шүлэг цохоогоор ямар гоё юм бэ чи ингээд айгуу тэгж бодогдагсан. Анх нөгөө яг хин ч таньгүй зүгээр сургуулийн ингээд охин байгаад манай ангийнхан чи манай ангиас чи камертай хамтлаг гарсан шв. Ангийн хүүхдүүдтэй нүдэн дээр ингээд амар гоё мундаг хүмүүс олчлаа тоолмоглын үзсэн чи гэдэг. Өө манай ангийнхан твиттер нэг айгуу тэгээд л октоодтай нэр камертай гэлээ мэдээ гэлээ өсөсөл гаргаад хоо ямар гоё юм бэ гэл. Тэгээ манай ангиас спайк хамтлаг гарсан. Манай ингэ чин их оддтой оддтой. Тийм зарим хүмүүс оршихнаа оддтой гэдэг. Манай хэлчин дэлгэр цэцгч манай ингэ жүжигч амглан баатар, манай камертоны болдом мэд хоёр, манай спайкийн туя марла би тэгээд ер нь их олон урамтэлж гарсан. Ганцхан хөгжимчтэй штэ жүжигчин, дуучин та зөвхөн ангиас тэ. Орчин үеийн нэр хөгжмийн талаар ямар бодолтой байдгаа орчин үеийн хөгжмийн ертөнцийн талаар зарим одоо төр жанр ч юм уу зарим уран бүтээлч зарим бүтээлүүд үнэхээр баг хоцрогдоод бүр улам мухраад улам хөгжил цэцгэл нь бүр ингээд нэг юм ямар хэмдэ улам юмнууд ч хөгжиж улам байлан дагуулж нийгмийг дагуулж явах хэрэгтэй тийм жоохон өнөө дага хоцрогдоод байгаа тийм ажиглагддаг а нөгөө талаараа одоо миний хувийн бодол ч гэдэг тийм дуунууд ингээд зүрх сэтгэл яг хонгошдог очдог одооны хөгжмүүд ингээд амар гоё яг тухайн үед сонсоход айгүй гоё ингээд тэгснээр дараа нь ингээд бартагтаад нөгөө үлдсэн тийм хоос юм байхгүй сүнсэн байх тийм одоо бас тийм юм ажиглагдаад тэр дуу уран бүтээлийн юмнуудын зарим талаар шүү дээ тийм бүгдээр нь шүү гэхдээ тийм илүү ажиглагдаад байгаа тийм мөн чанар гоё тийм тэр сүнслэг байдал нь одоо алдчихсан юм уу тэгж л харагдаад байна шүү а сайнэр нь хэлэх юм бол нэлээ мэдээж олон төрлийн шанар гарч байгаа хөгжиж байгаа тий залуучууд гарч ирж байгаа гэхдээ яг ингээд нөгөө жин сайн дарчдаггүй л юм л да. Айгүй хөөрхөн уран бүтээлчд гарч ирэл. Ста хөөрхөн байна уу гэл инкээр одоо яадгийн бидний үеч айгүй тууштай. Тийм бүхэл зүйлээр зориулдаг байсан. Тэгээ өлсөг цангах ч гэдэг юм уу янз бүрийн юмнууд ерөөсөө тэр асуудал бишээсэн. Тэгээ магадгүй шантардаг юм уу? Страт гэхээсээ гадна ер нь энэ одоо нэлен доош нь чангаагаад байгаа зүйл. Тэгтээ миний бодол шүү. Аа. Нийтийн дуучид бас нэлен гарч ирж байгаа байхгүй. Тэгтээ лаг мундаг дуучид байна. Яг гоё мэрэгжлийн төвшөнд хийж байгаа тий. Одоо сая хүртэл төр мандах гэдэг дуучин хүртэл Hero Entertainment-ээр клип хийлгсэн байсан. Ямар байдлаа хэдүүлээ үзчихсэн. Тэр үл тийм. Дууны айны найруулга, зохиол, клип, тэр зүгээр уран бүтээл. Тэр үл амар уран бүтээл байл. Тэр зохиол. Тэнгүүд яг тэр юм шиг тийм чанартай гоё зохиолын дуучид байхгүй одоо тэгээд одоо юу гэдэг нэг ганц хоёр дууд бол мөнгө олно гэж боддог юм ааш. Тэгээд энэ юу бас самуур болоод байна л тоорлогий. Гэхдээ яг нийтийн дуучид гарч иж болно тий. Одоо тэр чи бас хуу хөний ирэх болчлаас болохгүй гэсэн юм байхгүй тий. Яг зөвхөн миний өнцгэс харахад нийтийн дуучид маань ингээд нөгөө хүн бүр мэдээж өөр өөрийн дуу хоолойтой, өөрийн онцлогтой, өөрийн онцлог царайтай үзэл бодол санаа бүх юм өөр байгаа шүү дээ. Хүн бүр өөр өөр бүтээлүүд шүү дээ. Аа маань нийтийн дуучид талд болохоор яг л нэг хэвэн цутгацсан юм шиг ингээд яваад байдаг тий. Дуулалт нь шайдлахан, аялгаун шайдлахан тий. Тэгээд дандаа хоёр хоёроо гарах хэвээр дээл өмсөхтэй гэхэд мэдээж тэр хүн болгон чи өөр өөрийн ертөнцтэй байгаа шүү дээ. Өөрийнх нь ертөнцийг яагаад нээдггүй юм болоо? Яагаад хин нэг нь хоёр юм уу хүмүүнийг ингээд их дөрөө яваад гэдэг юм болоо гэж бодоод байдгийн. Яг надад шүүмжлэлтэй ханддаг юм нь бүгд нийтийн дуучин байнгут ста гэдэг нэг тийм өмнө нь болдог. Тэгээд дандаа ста солийн тэргүүний энэ дэр бүр яг надад боддог юм. Солийн тэргүүний ажилтныг хүмүүс мэдээд соёлоор тэргүүлсэн байж аах. Соёлоор тэргүүлсэн байж аах хэвээр тийм гоё шагналыг үн цэнэг болгоо тий. Яг жигтээс гоё шагнал авсан хүмүүсийнхаа тэр гоё хөдөлмөр үн цэнэгээ ингээ унгаагаад байгаа байхгүй тий. Өөр тэргүүний ажилтан боллоо. Би бол соёлын тэргүүний ажилтан. Хэд хэдэн өдөр? Би ч юм хэдэн өдөр гэдэг. 6 5 6 жил юм авсан юм уу? Бас удаж авсан юм шүү тий. Тий, надад болохоор бид л болохоор тиймэрхүү юм бол сонирхшээд байхгүй. А зөвөр миний хийж байгаа юм одоо би юма хийж гэнэ. Би яг тухай үед таах тач гэсэн хэлчихсэн. Би яг ойрын үед уран бүтээл хийгээгүй ч гэсэн чи ойрын үед уран бүтээл чи сонирмш чиний хийсэн юмд ингээ өгч байгаа. Тэ? Танаас баяг хамтлаг одоо дууч минжи сорбитер чин хөдөө одоо хідэн хөдөө орнотоор явсан. Гадна татнаага гадны маш олон орондоога монголчуудад очиж дуу хоолойгоо өргөжсэн олон улсын чанартай наадам уралдаан тэмцээнүүдэд зөндөх оролцсоочсэн. За эн чинь л ингээд ажиллаж өнлөмж юм аа гэдгээр нь баярлаа. Тэжсэн. Түүнээс бол би бол тийм шагнал баг энэс үнэхээр хийгээд бас гоё шүү дээ. Авч ирэл гоё. Гоё шүү дээ. Тийм. Сүүлийн үед хамгийн их таалагдчихж байгаа уран бүтээл юу вэ? Сүүлийн үед үү? Манай Монголоос үү? Тийм Монголоос хин нийтээс үү гэж. Нүрхэд бас ингээд нэг тэрхч хэн байх чадахгүй байгаа тий. Сонсч чадахгүй байгаа. Тийм.
Тэгэхээр яг зөв ингэдэг ингэ Монголын хөгжмийн ертөнцөөс өөрө хол жоохон хол байгаа гэсэн үг. Тий, одоо холдож байгаа юм. Одоо тэгтээ ер нь жоохон юм. Тий, яг одоо тэгтээ орон зай дутагдаад байгаа шүү. Хамтлагуудын гаргаж байгаа шинэ уран бүтээлүүд тий. Ер нь бол ингэдэг яг гоё юм. Туртай хамтлаг дууч зөндөөлөх байна л да. Тий. Яг тэргээл чи тэгтээ зүгээр альч шинэ үеийнхнаас гэж асууж байгаа юм уу? Альч үү? Тэгээд яг одоо яг сүүлийн үед хамгийн их сонсож байгаа хамгийн их таалагдж байгаа уран бүтээл. Гой гой дуунууд зөндөөл гарч ирсэн тийм тэгэлэг амар их ингэсэнгүү. Яг одоо нөгөө хүний нөгөө юу өөрчлөгдөж тийм шоо. Бид нар чи ингээд жоохон бат чи ингээд хөгжмөр байга амьсгалдаг байнга л машинда хөгжим тавина. Байнга дэрэсэ тэр хөгжмийг бүр ингээд байн сонсож байдаг. Тэрөө хин нэгэн хүнтэй хамт уран бүтээл хийх боломж гарсан бол хинтэй уран бүтээл хийх байсан байна. Пөөг төлөстө зөндөөл гоё. Чисэн амьд ч байсан хамаг. Тийм. Үсэн амьд хамаг. Майкл Джексонтэй үнэхээр тийм боломж гарав бай ол шууд. Би Майкл Джексоны бүр амар үнэнч фэн. Тийм. Майкл Джексоны нас ороход яасан? Эвгүй байсан уу? Амар эвгүй байсан. Би нөгөө яг тэр үед Сингапурт байсан. Тэнгээ унтчаад өглөө босоод зургтаа асаалсан чинь нөгөө Бидгэр Майкл Джексон асарсан гэх бүр гайхаад ингээ хүн байл ингээ ярилцмаар шүү дээ. Үнэн үү? Хүү байлгүй дээ. Гү чи хардаа гэв нотлоод асах гэсэн чи гав ганцаараа гадаг. Тэгээд яг тэр өдөр буцаж ирсэн Монгол руу. Тэг надаа амар уйлтгартай уйлмаар чимшиг санагдал. Бид итгэж чадахгүй байгаадсан аахгүй ингээ нөгөө хин нэгэнтэй хуваалцах болохоор тэг ямар буудлын ресепшнд ярьчаад Майкл Джексон асарсан юм уу асуудалтай байна шүү дээ. Тэгээд тэр өдөр надад амар уйлдахтай байсан. Уйлмаар чимшиг санагдаад, тэгээд нэг айгүй тийм санаа ганцаардаад, нэг уйтай, онцоор нисэл нэг тийм өдөр байсан. Тэгээд Джексник сонсч айгүй гоё юу. Тэр маргаан ингээд яг адилхан Джексник шүтдэг найз өдр маань байсан бол сэтгэл санаа уйлж мөйлээд тэ амар гоё байсан тий. Бараг буцахгүй ч байж. Гэтэ бүр яг бараг уйлсандаа нөгөө мэдээгээр тэр нүг бүх нөгөө фэнүүд нь ингээд орон бүрт ингээд амар хөөрлөөд. Дээрэс нөгөө одоо Джексонд хайртайгаа одоо санамд урсж байгаа хүндэлж байгаа илэрхийлээд одоо хаан талент чилөө 50 чилөө хэдэн мянган хүн бүгдээрээ Джексоны бүгдээ бүгдээрээ хийж мэсэн шүү дээ. Тэрийг хараад бүр ингээд хоолоо гороогоод нулимс гоожгоод амар сонир бодлоо тий. Хүн байсан бол жоохон дэмжиж өгсөн болж би өөрөөсөө. Ойлгох байсан. Өгшөл явах байсан тий. Би Эми Вайнхаусыг нас ороход надад айгүй эвгүй санагдчихсан. Тий. Чулуун ширэнгөө ойд ингээд дараата байсан бол ямар амттай байх вэ? Дараатан байсан бэл гэж. Зүгээр л амттай байвал Зөө окей. Цаавал харуулсан байна. Чулуун ширэнгөө ой. Тий, зүгээр ой. Ширэнгөө ой. Ямар амттай байсан бэ гэж юу? Тий, амттай байвал ямар амттай байх вэ гэж аахгүй. Оо, хизэж бодчих үзэг бас. Зөвлөө мэдгэв. Ямар амттай байх вэ? Шоу муу байх вэ юм ло? Гэт дүүл нисэл, дээгүүр ингээ хардаг. Харчихдаг. Бүх юм ингээ дээрэс нь гоё хардаг. Тийм бай. Бисэн болов. Нэгтэн үнэ хатуухан гэж өөрөө ч юм бол. Тэ юу нэг ингээ яг эмэгтэй хүн ялангуяа онцгойлон монгол эмэгтэйчүүдийг харахад амар тийм төчөөрөх шаарддаг. Ажил дээр, гэр бүлдээ сайн ээж байхын тулд, сайн эмэгтэй байхын тулд тий нийгэмд хүмүүст мэдээж нийгэм хардаг хүн бол тий илүү ямар ч эмэгтэй хүмүүс аюу тийм төчөөртэй ухаантай байх шаардлагатай байдаг. Төвчгүүдэд төвчл тээ. Төвчгүүдэд төвч ухаан зарах үед хаад уучлантай. Тэгээд ер нь бүх юмний үндэс нь хайр юм болов уу гэж би боддоо ш. Зөвхөн энэ бол нөгөө эрэгтэй эмэгтэй хоёрын хайр биш тээ. Зүгээр л бусдад хайраар хандхад амьдрал өөрөө ингээд айгүй тийм зөв юмд орж явдаг. Тухайн үед ингээд одоо юу гэдэг амьдрал дээр ингээд жоохон бахад бол одоо жишээ ингээд дуу урамтайлж байгаа л ингээд хүн болгон хэвээ сонсдог шүү, хайртай шүү, өөртөө юм шүү, тийм шүү гэдэг. Тэр маань ингээд заримдаа харахад үнэхээр үнэн, заримдаа харахад айгүй тийм одоо тимч үнэн биш амьдрал байсан санагддаг. Одоо яг хөө тэ хүмүүсийг харахаар инээдэг цааш харангуйта бас нэг өөр болдог тий. Жохон хуурамч юм, масктай амьдралч байсан юм шиг надад заримдаа санагддаг л да. Тэнгүүт нөгөө ээж хүн болох амьдрал дээр ингээд хүл дүрхэд хүн чи яг жинхэнэ амьдралтаа нүр тулж байгаа байхгүй. Одоо миний ээж бол ямар хутлаа амьдрал маань маск зүйс амьдрал маань ингээд бодтой болж эхэлж байгаа. Тэнгүүт л бодчихсон ингээд амьдралд мэдээж бүх юм дандаа харилцаанаас үүсдэг тий. Тэр нь ямар хөөснийх, ямар насных, ямар боловсралтай, ямар нийгмийн түвшинд амьдардаг хүн байх нь сонирн биш. Зүгээр бүх юм харилцаан дээрээс харилцаанаас дандаа асуудал үүсдэг, харилцаанаас хүн сэргдэг, босдог. Тэгээд энэ бүхнийг юу нэ ялах, давах, зүгээр харах бүх үндэс нь бол яг хайр байт юм байна. Тэгээд яг амьдрал дээр тэрийг хэрэгжүүлээд үйлс олгоод яг тэр хайрыг түгээгээд заримдаа хүн миний дургуур өгд. Би ч гэсэн адилхан үгүй юм чи миний дургуур өгш тас тий. Адилхан реакц гармаар адилхан. Гэхдээ энэ болгон дээр хүн ингэдэг
өөрийгөө даваад одоо яг бусдад хайраар хандаж. Одоо тэр нь би айгуу суралцж байна. Энэ бол би амьдралыг ойлгож, амьдрал дээр төрний ярьжсэн тэр хатан ухаан гэдэг байгаа тийм бидний ярьдгаар. Тэг хатан ухаан гэдэг чинь яах вэ? Ер нь ухаан. Амьдралд яаж хандахын хандлагын тухайд ярьж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр маш олон тийм яг томьёолууд, илэрхийллүүд байгаа ч гэсэн бүх үндэс нь яг үнэхээр яалчгүй бүх харилцааны бүх амьдралын тэр үндэс нь хайр байдсан байна гэдэг ойлгосон. Ээж болоод ойлгосон гэсэн үг. Тийм ер нь ээж болоод сүмдээ яваал, амьдрал үзэл, сайхан юм их үзэл, муухай юм их үзэл. Сүмд яваад хэр удаж? 7-8 жил болж байна. Удаж байгаа юм тийм. Тийм. Нууц шишэл одоо жишээлбэл өөрө чинь явдаг сүм ямар сүм гэдэг вэ? Гэхдээ нэг нууц шиш. Би найдвар гэдэг сүмд явдаг. 25 дугаар офицкийн тэнд байдаг. Та өөрөө хайрыг хэр их түгэж чадж байгаа гэж боддог вэ өөртөө? Хичээж байгаа. Гэхдээ бид нар чинь нөгөө төгс биш болохоор ингээд тэр бүрийг чаддаг. Гэхдээ өөрийнхөө одоо өөрийг ингээд харангуут би өмнө зөвхөн өөр хэдэн амьддаг байсан юм байна те. Мөнгө олно өөртөө зарцуулна, гадагшаа өн өөргөөж эрхлүүлнэ. Тэр бол буруу биш. Гэхдээ хитрхээ жоохон хувь ачаасан. Одоо тэгсэн чинь ингээд нэг харсан чи би ингээд маш олон ингээд газар очиод маш олон жоохон те. Тэр буруу яаж та. Зүгээр тодорхой хэмжээнд те. Би жишээлбэл эрэгтэйчүүдийн хорих дээр, эмэгтэйчүүдийн хорих дээр үйлчлэл хийдэг. Үйлчлэл хийнэ гэдэг маань өмнөөсөө бол өмнөх номко бол хийжээч тэнд очтуулаад ингээд зогсохгүй те. Тэгэхээр ганцхан дуулахаас гадна би юу болдгийг, юу хөстөн тэр хүмүүсийг ямар үгээр сэргээж босгож болох юм те. Тэр хүмүүсийн ихэнхэн дийлэнх нь ихтгэл найдвараа алдсан. Амьдралд ингээд нөгөө өнгөтэй, гэрэлтэй, гэгээтэй талууд нь унтсан, дандаа саарал бараан, тэ бараан болсон тийм хэцүү хамаг хайртай хүмүүсээс хаал, хамаг эрхээ хаалгацсан ч гэдэг юм те. Тийм хүмүүс их байгаа. Тийм учраас угаасаа бас бүх үг гэдэг чинь маш амтай. Хүнийг сэргээж чадна, босгож чадна, хөл чадна те. Тэр үгээр тэр хүмүүсийг сэргээгээд тэр хүмүүс хэдий ч гэсэн эрхээ хамгаа одоо хаалгацсан ч гэсэн тэр байгаа нөхцөлдөө өөртөө сэргээд босгоо тэндээсээ ч гэсэн ээж даавтай хайртай эхнэртэй хайртай гэдэг үгээр нь тэдгээ урамшуулдаг байвал бас гоё шүү дээ тийм хүндлэл хүндлэл үнээр хүндлэл маш гоё. Одоо жишээлбэл дээрэс нь миний үйлчлэл болохоор бас эмэгтэйчүүд хүүхдүүдийн үйлчлэл хийдэг. Тэгэхээр нөгөө жилд нэг удаа өгөх өдөр төрийн бас байгуулгын одоо бэгшэн л дээ. Өгөх өдөр маань яг яад юм бэ? Өгөх өдөр маань бол ерөөхдөө хүүхдүүдийн хараатай. Өгөхгүй. Ерөөсөө тэгж ойлгож болохгүй. Бүр хуучин найтын юм өгөх чинь ер нь бол өгөх биш шүү дээ. Тэгээ манайхан нөгөө нэг илүү дутуу байгаа төмпөл сав шанаа хуучин найтаа уцаа хөндөгчөөд хөчлөө. Айгуу сайн хүн би гэж боддог. Тэр бол үнэхээр биш. Тэ. Хэрэв үнэхээр хүн хүмөр санагдсан бол зориулаад сэтгэл гаргаад тэр хүндээ таарсан хэрэгцээ таагаа юм авч өгч чинь. Яг тэр хуучин муу сайн юм өгж байгаа нь буруу зүйл гэж байгаа биш. Өгж болно. Үнэхээр өгөхийн тухай ойлголт маань бол энэ юм уу гэдэг. Тэ. Манай өгөх өдөр төрөмс байгуулагч нөгөө өрөө өгнө өгөх нь ахаасаа илүү ярилтаа гэдэг. Тэгээ бид нэр энэ өгөх өдөр төрийн бас аргалтгад ажиллаад хүмүүс туслахнараа өөрсдөө тэр үгнийг мэдрэмж авдаг. Ойлгож тээ. Бид нар өөрсдөө тэрэнд суралцж байгаа байхгүй юу? Хамгийн анхны жил болохоор зарим хүмүүс ол санаж байгаа, зарим хүмүүс ол тэр бүрийг санахгүй байх тээ. Удал гэд охин ер нь үг хөдөлгөөнөөс байгуулгад чинь нөгөө үндс нь тийм ажилтантай шүү дээ. Тэр удалгүй охин одоо 12 хоногийн дараа Солонгос яваад имчилгээнд орох гэж байна. Тэгээд Монголд байхгүй бол чингээ хатчих шиг оншдаа. Тэгээ одоо явах хэрэгтэй гэдэг. Тэгээд манай бидний хідэн найз явахын амар давчуулсан байна. Тийм. Бидний хідэн найз нөхд бүгдээрээ л яг ингээд ээж нар, аав нар бүгдээр нь 2-оос 3 насны тийм бид нар нэгдэл гэс бижигнүүлэл харган чугаахт очих хандал чугаах цаа тэгээд аваа гэж бүх хотын тоглолт зохион байгууллал. Тэгээд энэ ганцхан энэ удал охинд мөнгөний басгаж өгөө имчлэхээс гадна энэ нийгэм рүү энэ сэтгэлгээг зөндөө гоё хүмүүлгийн үйлс хийдэг зөндөө хүмүүс байгаа тий. Тэгээд тэр хүмүүс өшөө урам өгөөд тийм хүмүүс өшөө олон болоод тий хүмүүс яг дэрэгдээ хөрштөө ойрхон байгаа хин нэгэндээ тусалдаг хин нэгнийг хайрладаг урмын үг хэлдэг нэмсэглэг бэлэгэлдэг тий одоо юу ядгийг тэр одоо өгч чадах юм болгоо үнэхээр материалык зүйл байл өгдөг тий тийм ийм баярын өдөр байгаасаа бид нар болохоор ингээл инээдмийн баяр тий одоо удахгүй шинэ жил тэмдэглэж чинь цагаан сар наадам гэж та амар баян тарганаа холсон баяр маяр бид нар ч манай монгол зөндөө хэвчтэй тий а тэгтээ ягаад ийм сэтгэлгээний тийм өдөр байдгаа одоо та нар 11 сарын 1 болгоныг үндэсний өгөх өдөр байгаасаа гэсэн хараатай одоо 5 дахь жилдээ явуулж байгаа үйл ажиллагаа. Тий. Сая болон өнгөрсөн юм тий. Сая 11 сарын 1 болоод өнгөрсөн. Аа тэгээ хамгийн анхны жил болохоор тэгээ удал охиндоо хандин тоглолт. Мөнгөний босгож өгөөд удал манд Солонгос дэмжлэгэнд яваад эдгээд одоо ирсэн. Энэ жил бас зарим нэвтрүүлгээр ороод одоо удалын ээж ярьсан л да.
тэр мөнгө Монголын ард түмнээс болсон. Бид нар зөвхөн гүүр нь байсан тийм. Тэгээд бүх Монголын ард түмэнд охиноо идэснийг харуулад ингээ баярлаа гээлээч гээд хэрвээ хүн болгон хөдөлдөг байвал зүгээр л ойр орд байгаа хүмүүс чаддаг чадгаараа туслаад байвал энэ хатуу хахир нийгэм ийм уур амьсгалчингой зөөлрөөд бас гой болно штэ гэж бодогддог аахгүй. Тэгээд бид нар хоёрт хэлжсэн шин өрөмтөл маань яг ерөөсөө яг энэ цэвэр дуудлагатай маань холбоотой л да бяцхан зүрх дуулж байна гэсэн одоо төслийн хүрээнд хийгдэж байгаа. Тэгээд хамгийн анхны яг сүүлд нь болохоор бяцхан зүрх дуулж байна гэсэн нэртэй. Энэ бол маш гоё дуу. Энэ би заримдаа бодод энэ бол яг миний бурхны даалгавар юм байна да. Би бол хүн болж төрсөх надад мэдээж би энэ дээр ямар нэгэн хий хоосон ирээгүй. Тэгээд даалгавартай байгаа энэ даалгавар маань энэ үйлчлэг хийх хэвээр. Тэгээд цантаа бас санал нэг байна л да. Одоо хүмүүс энэ нийгэм айгүй хатуу тий хүнд хэцүү үе байгаа гэд энэ хүнд хэцүү үе яагаад байгаа гэвэл би хувьдаа тэгж бодож байгаа хгүй энэ хүнд хэцүү үе яагаад гэвэл хүн болгоны сэтгэл санаа хүнд байгаа энэ хүнд хэцүү үеийг хэрхэн даван туулах ч юм уу хэрхэн гоё болохгүй гэх юм бол биш юм шүү дээ яг тэрийг зүгээр ингээл найс гэл ингээл хүн болгоны сайхан сэтгэлээр сайхан ариухан бодол хэвлийдээ тэгээл тэ ингээл ариухнаар харахад юм бол энэ хүн хэцүүнд байхгүй болоод бүх юм зөөлхөн гоё болох гэдэг юм шүү тэ хүн болгоны бие биендээ чин сэтгэлээсээ ханддаг бие биендээ ингээд өдөр болгоо нэг дулаан тэр уур амьсгалыг бэлгэлж яадаг бол тэгээл яг ингээл найс болоод гоё болох юм нөгөө юм нийгэм цаг үе хүнд байхгүй яг харах хэрэг ялч өмд байгаа даа байхгүй Я зүгээр ингээ өнгөцгөн найс нөхдөө их чанараа хүрээнд харахад бол гоё найс байна тий бид ингээ найс а яг жоохон ингээ өнгөйг цааш харах юм бол өмнө нь бол хүнд байгаа а тэгэнгүүт тэрний гарч байгаа яг оо үр дагавар нь юу гэхээр хүмүүсийн зүрх сэтгэл яг тэр шиг хатварж байгаа чулуулж байгаа тий урд нь хүмүүс ямар сайхан сэтгэлтэй байгаа л тэнд нэг хүн унаал өнгөт бөөнөрөг гүйчихэл авраал хүүе хай гэж нэстэ хүмүүс ч байлаа одоо тэнд хүн унжил байна баргал нүдэн дээр одоо юу ч те цогтууч бай тэгэл манай нараа ах сая уржиг дөр өлөө төр чинь нэг бяцхан гөлөг фэйсбүк дээр зураг нь өлөө те нэг бяцхан гөлөг ингээд гимцсэн машинд байрулсан гэсэн чинь нараа ах тгсэн баахгүй фэйсбүк дээр за энэ гөлөг хаана байгаа юм бэ те нэг байршлын заагаад өгч хэрвээ хэн нэг нь ойрхон байвал аваад ирээ те энийг ингээд авчаад мал эмнэлэгт үзүүлээ дэмжлүүлээд энэ хөрөнгөлийг аварья гэдгсэн чинь нэг залуу олбогдоо тий. Тэ нэг залуу өчтөр над дээр авчирч уурч өчтөр тий. Авчирч телевиз дээр тий. Олж авчирч өгөө тий. Би тэр бүлэг дээр залуутай хамт яаж мал эмнэлэгт одоо эмнэлэгт хөлөг мөн 10 хоног тий. 10 хоногийн эмчилгээтэй гэсэн. Тэгсэн чинь Америкт байсан нэг ихч тэр фэйсбүүкээр хараад тэр нэг над дээр нохоо гөлөг авчирч өгсөн залууд бид 7 сая төгрөг өгч хана. Тэгсэн баг. Тэгээ нөгөө залууч над руу уцсараад тэр хүн 7 сая төгрөг өгч байна яах вэ гэдэг. Уу 7 сая төгрөгөөр чинь тэгвэл хашаа авъя гэдгсэн баг. Хашаа яах вэ? Хашаа аваад одоо гудамжинд бэрцсэн гимтсэн нохоонууд байгаа бол тэндээ нэг 5 хүнтэй гэр аваад хүн ажиллуулад тэр тодорхой хэмжээний мөнгөөр нь тэгээ тэр гүлгнүүдийг тэр жанн гэд мал эмнэлэгтэй хамтраад эмчилгээг зарим нь спирал тэр тавихын тавиад явна гэж байгаа юм. Тэгээд өнөмсний нохоонуудыг бас цуглуулах гэж байгаа юм. Тэгээд тэнд ингээд орон гертэй болгоод тэнд тэгээд бас зүгээр ингийн хүмүүстэй нохой тижээхийг хүсдэг боловч чаддгүй хүмүүсээс байдаг шүү дээ. Очоод тэ зүгээр янз бүрийн үнэтэй нохой авснаас тэнд хөөрхийг байгаа нохойнуудаа очоод тоглож моглоо тийм гоё. Өөрөө гэсэн хүзүүх зүйлүүд өөртөө нохой аваад бол би болгоё гэж хоорондоо ярьцгааж байгаа. Тийм хийж байгаа хэрэгч байгаа байхгүй. Тийм ээ тийм. Захийн ертөнцийн талаар өөрөө юу гэж боддгоо. Бас л яг хоёр талаа тийм нөгөө яг хөө ингээд миний хувьд бол би яг читгэж аддикт болж ингэж байн гордггүй. Гэл хүмүүс чи фейсбુક яасаа инстаграм бол байн ороод байн зураг хавлал ингэ л үү. Би бол тийм хүн биш. Яг хөө заримдаа бол байх. А зүгээр нэг юм релакс болоод нэг тархи амрах маягаар тий. Фейсбүүкийн тэр ороод нэг гоё хөвчөлтэй видео энэ төрөл үзчихэл тэр амсгалж байгаа хүмүүс чи яг хэцүү санагдаад идэгэн нөгөө нэг би бол аюу харамлдаг хэрэгтэй эргүү мэдээлэл ингээл тархи руу ингээл хогийн савшиг хогч хээ сууж хаар тий яг хоо эргцээтэй пианого татдаг ч юм уу ном уншдаг ч юм уу яадаг ч яг үрд үнтэй өнгөрөө гэж яг бодгол сайнэр нь харуул хэрэгтэй мэдээллүүд авч जैन хүмүүстэй найз нөхдөйгээ гадна татнаага найз нөхдөйгээ холбогдож जैन тий магадгүй зарим үед бид нар ингээд өөрсдөө биеэр очиод үзэж харах боломжгүй тийм гоё сонь сонь агшнуудыг харах боломжтой байдаг шүү дээ тий тхийн хаан шүнцэн болмор тэр гоё сэтгэлээс нь л ханддаг тий нөгөө тал нь болохоор хүмүүс яг ингээд аддикт болоод нөгөө донтоод тий залуучууд хүмүүс нэг цагшлууд их донтож जैन тий амар нөгөө ялангуяа бага насны хүүхдүүдэд жоохон тийм тинейжерүүдэд болохоор нөгөө
үзэж болохгүй тэр амар бичлэг зураг. Одоо хүмүүс таамаглаж байгаа юм шиг. Амар юм үзэх. Энд дээр бол амар эмзэглэж ханддаг. Одоо дээр үз жаа. Одоо ч гэсэн би бол тийм аав ээж мэждэг ингээд кино мэнэ зэрэгт суулцаад үнсэлцэн бүтэл ингээд өөр их хөө бастал ингээд юм орд. А за за хоол аваад ирэхгүй тэгээд. Одоо ч гэсэн хүүхдүүд тийм байхгүй. Ингээд үзэсэн маа нэг би бүр тийм 2-3 жилийн алдаад байсан. Гэрээнтэйгээ үзэж байгаа. Тэгэд жоохон хүүхд үзээд ахэр чи одоо болооч гэж толгойг нь нэгсэн чи эротикл кино гарч сүртэрт гэж юу? Аа би дээрс нөгөө ээж аав нар хямцтай л доо. Өөрөө санаа зовноос. Би өөрөө өнгөсөн санаа зов. Хичээл суугаад шүү. Сэтгэл гутарсан үедээ ч юм уу те. Одоо янз бүрийн юм ярмаар хүнд үе байдаг шүү те. Тэрг найс нөхдөгөө илүү хуваалцдаг уу? Одоо хамаатан садын гэр бүлийнхэнтэйгээ хуваалцдаг уу? Нөгөө би одоо нэрээ баян хүн гэдэг шиг найзаар их чахнараар одоо танилуд их баян л да. Тийм тэгээд өөрөө ч нэг хүмүүстэй юм хортой нэг зангараа л явдаг болохоор олон сайхан найз нөхдөд байдаг. Тэгээд найз нөхдөдтэйгээ хуваалцсан бүр нарийн нандаа их чахнартайгаа хуваалцсан тийм. Тэгээд миний хувьд тал харцсан гол сүмд явдаг болохоор бүр чухал одоо брэдритэй асуудал энэ төр байл пастрод энэ төртэйгээ хуваалцсан. Тэгээд ер нь сүмд очиад залбиралын карагаа дандаа баян шинчлэгдэж тийм. Бүх юм ингээ гарах юм гараад баян ингээ шинчлэгдэж ингээч гоё явдаа штэ. Гоё штэ. Сүм хоёр тэлхэд би бас юу ойлгодаг л да би бяцлагдаг л да бяцлагдаг ч яг би ингээд 7 хоногтой нэг 2-оос 3 удаа гоё уулан дээр гараад хэмраас эргээгээд ингээд Улаанбаатар хотыг ингээд хараад тий ингээд ер нь нэг 20-30 минут бол цаг хугацааг 7 хоногтой нэг 2-оос 3 удаа тэгдэн тэгээд очиж дондог тулан маршаан дээр очиж аршаа уун ингээд яг энэ баг тулын үед гоё зам байдсан шүү дээ билээ. Тэр замаар яваад өөрөө очтойг очтой газруудад очиод яг ингээд байгальтайгаа харьцаал яг ингэж өөрийнхөө бас хэмжээтэй тэгтээ. Бүтлгүй болзон доччихв. Бүтлгүй болсон. Ямар тэнэг юм дэр ирчихв. Гүү аха. Тэгж бодож байсан юм байна. А яг болцоо биш зүгээр нөгөө нэг юмд ингээд шачуу гэл. Болцоо биш зүгээр л арах хэмжээ ч юм уу тиймэрхүү бид нар ч ингээд одоо ч гэсэн байдаг. Тэгтээ яхаа өмнө дуулж молж хат ингээд бүх юмд очих таа ч юм шиг л үрэйл ингээд ч тий. Тэгэл зарим юмд нь тест шал юм ирлээ гэж бодох тохиол байна. А болцоонд тийм бүтлгүй болцоонд бол явж байгаа юм байна. Дандаа л бүтэлтэй байна. Дандаа л явуулаад авам уу яг яагаад. Гүг зүгээр л. Бүтлгүй биш хэрэг. Гэдэг бүтэлтэй л байсан байлгүй тий. Явуулаа гүш явуулаа. Тэгээ бид бас өөрөө ч бас нэг урдны одоо нэг орж исэн нэвтрүүлэг нэвтрүүлгүүд чи үзэжсэн л таа. Үзсэн л таа. Тэгэхээр бас нэлээд зарчимч тийм шудрагдaltaа гэж бас миний бодсон шүү дээ. Аа ерөөхдөө жоохон тийм байхыг хичээдэг. Тиймэрхүү. Тэгээ заримдаа бол яг дандаа бас тийм супер байж чадахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд тэгтээ бүр ингээд бас жоохон тиймэрхүү талтай юм шиг аамаа ерөөхдөө. Ялангуяа сүлийн үед тийм. Сүлийн үед стрессээ яаж тайлж байна? Стрессээ ёо. Гэдэг нэг юм л таньд хэрэг гэдэг. Тий, сүмд явахаар ерөөсөө бүх юм гараад гой цоошин юм болоод бүр хүч аваад. А тий, тэгээд өөр яаж стрессээ тайлдгүйхээ караоке орох зартай. Караоке ороод дуулахаар амар гоё. Тий, кайфтай. Караокенд хамгийн гоё дуулдаг дуулалт чи юу? А янз бүр бүгдийн л гоё болно да. Хамгийн эхлээд ороод шууд хамгийн эхлээд хвчлээ эхлээд сонгогдตก дуу чи юу гэдэг. Оо янз бүр. Тухайн өдрийнхээ нөгөө аа бүгд энэ төр тийм өөрөө юу хэрэглэсэн төрлийн караоке гэсэн үг юм биш хэрэглэсэн караокед нэр нэр дууцдаг караокед орох гэсэн юм билий тийм орж би ингээ нөгөө би бас ингээ 4 5 найз дуучнаас нарт орсон тэгээ нөгөөдөл чинь төрүүлээд дуулчихаа ингээл байна ил дуулал тэгэл за дуул юм бол ингээл дуусч цаанаас л барьад байгаа юм шиг дуулчих дуучнаа дуучнаас нарт караоке орох бүр гоё байдаг яа тэр нөгөө гоё дуулаад шүү дээ энд нэг хүн тасархаад олгоод нөгөө дуулах юу хөдөлгөөд байдаг байхгүй ингээд цэц хөдөлгөөд амар гоо шоу гайд дуулмаар сандаад биднес чинь болохоор мэрэгжлийн дуучмшл уулан монтаад тэгээд доошоо нөгөө би одоо жишээл дуулж яхад маа арай дахиад нэг өөр дуучин найз ингээд гоё хоол молоо яг ч юм уу манай сэли битэр одоо сүүлийн үед л амжихгүй байна бүгд сургууль дарснаас хойш хаяа уулын уулзал караокед нь амар гоё эсвэл сэлэг дуулж яхад би ардны хоол яг ч юм уу тэгэхээр бүр өөрсөнд айгуу гоё кайфтэй тийм шүү дээ караоке гэснээс нэр ер нь байх одоо сарахт тий юу амираас л тоосоо тэ. Яаж оч хизээ оч биднес юм да. Аа спайкт орол тэгэл анх хүлээ алтханд очин тэгэл хүмүүс ингээл аа гой баярлал ингээгүүт нөө спрайт угаал кола угаал суугаад байна.
Тэгээ нэг Sprite нь дуртай айгуу сонир манай амтлын гүшүүд. Тэгээл Sprite Cola бол тэгээ хаяа нэг шампань тэр 12 сарын 1-нд мэдчих. Билээ 12 сарын 31-нд шинэ жил мэлэхээр тий. Эсвэл нэг тэмдэглэлт юм дээр. Аа баярлалаа. Тий. Тэгэл анх ер нь шампанс гэлжсэн да. 16 гэсэн да. 16 та биш эдэр чинь манай продюсер чинь одоо Эктоны багшлаар чинь буюу үлцээх штэ бүгд манай продюсер. Тийм хүмүүс бас сайн мэдгүй байхгүй зарим хүмүүс урлагийнхан мэднэ. Бас хүмүүс мэдгүй. Бүгд ах чинь бид нар чинь ингээд бацдаг юм шиг штэ ингээд бүр эргэтэй хүн шиг баян бэлтгэлээ гэж бид нар чинь нөгөө хичээлтэй хөгжмөжч аягүй ачаалтаа штэ хичээлээ тараал жоохон амрах гэхэр бэлтгэлээ гэж тэгэл тоолт моолт гэл ер нь бол нэлийн дараалахтайсэн дөө. Юу гэсэн үг вэ? Надад бол тийм нэг асуудал амар болж ирсэн. Би бүр ингээ хүмүүс яг харснаас уншигтай шүү дээ. Тийм ингээ амар ирээд цэргүүгээр сонждог. Тийм амар бүдүүлэг хүн амар сэтгэл санаагаар унцсан. Бүр үстэй юу ч сонирмшолцсан явж байгаад ингээл амар хүнийг сонжоод тахгүй төлөв. Би бүр нэг эмхтэд бүр би чамд ямар гэм хийсэн. Би чамд чи яг над руу ингээ хараад байгаа гэж бүр харах биш ингээ хоёлын хооронд шап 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 гэ ингээ яриад байгаа байхгүй. Харчаад та юм. Амар гомдмор сонцсон байхгүй. Шудраг босоо. Тийм хүн яг намайг ингээ байгаа юм бэ? Би бүр очиод ингээ ярилцчих үзтээм үү, тийм. Тэгээд хүний мэдэн гэснээ тэгээд заа загэл тэгэл тэр болгоныг л дандаа залгиал өнгөрнө. Заа за дугаал бай. Заа за төвчээл өнгөр. Эсвэл ингэдэг энэ тажиж шүп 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 гэж хөрх юм уу хай өндрийн юм намхын юм бүдүүн юм гэл тээ. Гэтэ би бол бас одоо энэ мэдээч бүх олын танд хүмүүс тохиолдож байгаа тээ нүг хүн болохгүй штэ тээ. Тэгэл амар эрээс яг мэдээч хүн сонирхож болно ярьж бол бас нэг жоохон соёлтой тээ бас нэг жоохон хүнд таг уурахсаал мэдрүүлдэггүйгээр байж болно штэ тээ. Амра ирээд хэрэггүй бүдүүлэг тийм. Тэр олон танил хүмүүсийн хамгийн том бэрхшээл. Маа нэвтрүүлэг бас үзсэн хүмүүсийн комментууд байгаа байхгүй үзсэн хүмүүс бас ингээд өө ин юу нэ хөтлөгч нь ямар юу юм те. Зохион унгаач маар ч гэсэн. Зохион унгаач маар ч гэсэн. Тийм наавын сайхан бүдүүлгийн хүний яриа тань. Би улаан цанцтай нэвтрүүлэг хөтлөсөн чи бүр цанцны өнгөөр наавыг дарамжилсан байгаа байхгүй. Тийм гэхдээ яг үнийг хэлэхэд тэгээд миний хувьд бол яг хин юуг надад ерөөсөө ах тамаахгүй би маа нэвтрүүлэг өөр юм яг ингээл ийм найс уур амьсгалтай бидэд ингээл зүгээр ингээл чөлөөтэй байна гэхээс чи тэгээ би өөрийнхөөрөө байна гэхээс хин нэгний төлөө ингээл нэвтрүүлэг дээр өөр хүний дүрс гэж өөр хүний гутлын дотор орохгүй гэдэг. Тэгээ бас тэгээ бас нэр хэлгээд нэрээс хэцүү өөрөөсөө бас хийх юм аа л хийх те би бас өөрөө хийх юм ийм л хийж байгаа. Одоо ингээд маа одоо эмчтэйчүүд маш их байгаа шүү дээ те эмчтэй хүмүүс. Тэгээ та одоо яг энэ эмчтэй хүмүүсийн дотоод гоо сайхныхын талаас нь хэлж өгөөч. Тэгэхгүй бол эмчтэй хүн болохон ингээд өөртөө ихтгэлтэй, ихтгэлгүй янз бүр эмчтэй хүмүүс байгаа шүү дээ те. Та ингээд өөрсдийнхөө тэр дотоод гоо сайхныхын ертөнцийг яаж илэрхийлвэл бас зүгээр юм бол доо гэж бас та дотроо бодож явдаг. Гой асуулт байна л да те. Нөгөө одоо ингээд бид гэж боддош нөгөө эмгтээчүүд аюу их штэ ер нь эргтээчүүдээс тооны хувьд ч ихсэн их штэ тий. Тэгээ ингээд гоё огтуд маш их байна. Аюу чадалтай эмгтээчүүд их байна тий. Тэгээд сайн инженер ч их байна, сайн эхнэрүүд ч их байна. Тэгэнгүүт нөгөө нэг гоёхан хэрээр нөгөө яг л түр бас бид нэг л хуалцал ярьсан штэ тий. Нөгөө нэг гоёхан хэрээр нөгөө дотоод тэр нөгөө гоё одоо нэг дотоод гоо сайхан гэдэг чинь юм шүү дээ. Хүн дандаа дотоо гоё юм бодож явдаг. Хүнийг тэгэл зайхавтай гондоосон яндрын асуудал гарсан ч зайхавтай хөрхи амтан. Ингээл лээс тэгэл лээс гэл айгүй тийм нэг сайн сэтгэлтэй юм хүмүүс хэд чтэй ингээл ууч тамтай. Эсвэл ингээл дэрэгдэн юм яриад сухаар өшөө юм яриа суугаад амар санагдчих юм. Яриулаад юм. Эсвэл ярихгүй ч гэсэн хамаагүй одоо цай чадаад үлдэх ч юм уу гэрт нь очингууд цайг нь угаад гэрт нь суугаад амар ч юм уу. Тэр нэг гоё одоо мэдрэмжтэй тийм тэр одоо дотоод гоо сайхны нэг илэрхийлэл байх л тэр дотоод гоо сайхантай хүн байна гэдэг чинь нэг л юмд гоё ханддаг, эрг ханддаг, эргээр нь хардаг юм хэрэгтэй байх гэдэг шүү дээ. Энийг гэхдээ зөндөө гоё юм хэрэгтэй ч байгаа шүү дээ. Гэхдээ дотоод гоо сайхан маань ер нь ямар байгаа юм? Би өөр сайн юм хэрэгтэй юм уу юм хэрэгтэй юм уу гэдэг асуултыг юм хэрэгтэй өөртөө тавих хэрэгтэй тий. Тэгэхээр яг энийг бүр анхаардаг аасаа хүн өөрөө өөрийгөө өөрчлөх боломжтой тий. Би үнэхээр мууд нь би айгүй хүмуулаад байна. Би юмны гоё талыг олж харж чадахгүй нэг үйл өргөчих хэрэгтэй шүү дээ. Өөрийгөө засах хэрэгтэй шүү дээ. Айгүй мундаг юм хэрэгтэй ч зөндөө байд юм л шүү дээ. Фэйсбүк дээр бас нөө жижигчин одон чимэг. Тэж шүү дээ. Яасан байсан нүлээ? А имлэг барьцсан билүү? Тэгсэн гэсэн шүү дээ. А нөө жижигчин ундрмаа. А ундрмаа нь болохоор төрхийг доторхыг тохижуулж мөчөөр хаад гоё болсон. А одон чимэг болохоор сургуйл барьсан байл. Яа л. Ямар ч юм бэ. Олон болоосай л гээл тээ. Бүр өшөө олон, бүр хүн бүрд баг ингэдэг байлгаа шүү дээ тээ. Хамгийн сүлд хизээ одоо ээжтэй зориулж нэг дуудаулж өгсөн бай.
манай ээж болохоор одоо харвагийн мөнх усыг үзүүлсэн гэж ярьдаг шүү дээ. Тийм нэлээд удаж байна. Тэгээд ээжийг өнгөрсөнөөс хойш би ер нь маш их ганцаардсан, маш их сэтгэлээр унсан л да. Тэгээд ээжийг санаад өгүүлээд амар ганцаардаад тэгээд гэр бүл зохиож исэн. Тэгээд бурхан надаа хөрхөн бэлэг болгож охины маань өгсөн. Тэгээд одоо тэр ганцаардах амар хэцүү тийм хүнд үе дууссан л да. Тэгээд ер нь бол ээж маань төрийн саяархалт хөгжмийн зохиолч нэг бол усан шаруугаан ая тий төмөн төмөлгөөнд дуулдаг гэсэн усны тоглог тамирын гол гэдэг дуу дуулахгүй юу. Тэр их гой сонид түүхтэй харангал хаваах усан шаруугаан цомгийг гаргаад нэг ойдон зориулаад их гой цомог хийсэн. Тэгээд усан шаруугаан энэ дуу дуул гэсэн чи би айсан байхгүй юу. Гэхдээ би энэ дуу дуулчдахгүй л хаваха. Хавахч өөрөө амар дуучин тий Монголын одоо ард түмний бүр хөндлөгдсөн, айрлагдсан тий одоо одоо ар халахын ард дуучин гэж ярьдэг шүү дээ тий. Тэгээд лавах санал тавиад үгүй дуул гээд тэгэл усан шаргаа өөрөө байгаад байдаг. Би бүр ингээ айцсан. Би айж тийм тасарсан дуугийг дуулах юм би чадахгүй гэсэн чинь мэдчихэнаа мэд чи чадна чи дуул гээд. Тэгээд дашках усан шаргаа лавах гуру тэнд юм яриал тамхилал. Тэгээ би бичлэгэнд орж исэн аахгүй. Тэгээ нөгөө бичлэгэнд ороод орж ирээд сонсохоор өөр хөлмөд салгалаад дашках ч өөрөө бас ямар амар дуулч хүлээ тий. Нөгөө амар хүмүүс чи энд ингээ байгаад байдаг. Тэгээ тэр дуу бичүүлээд чи ерөөс би тавина. Окей чи илбэг дуул чин зүгээр л гоё юм тайван дуул гээд тэг тийм ч ингэж төрөл шанар нэг ихтийн дуу ард ийм юу тийм ингээ холигдсон ийм шанартай ордын байлаа. Тэгэд дуулчаа тэгэд тэр дуу гээж та сонсох жахад манай ээж маш их баярлж байсан. Яагаад тэгэхэр нөгөө намайг одоо зүгээр ингээд эстрадын дуучин гэж ботсон ч юм уу те. Миний уран бүтээлэг аюух дэмждэг, урамшуулдаг байсан л да манай ээж маань. Тэгэд одоо ээж аав нарын маань цаг үед сонсч ийсэн бүр одоо шүтэн болсон дундын нэг штэ. Тэгэд баярлаад тэгээ би ээжтэй тийм дууд болно гэж таг. Тэгээ би ээжтэй нөгөө эмзэн дээр ингээ гэртээ ирээ сонсгосон шээ. Ээжтэйс та касетэн дээр бичээд өгөө ээж ин гэртээ сонсъё гэл амар баярлаад гүйж гарч касет аваад. Тэгээ тэр дууд дуулж хахад ер нь тэгээд янз бүрийн тоглолт арга хэмжээнд дээр ээж маань очоод үзээд амар баярлж гээсэн. Тэгээд надаар жоохон ч ихсэн бахархтай байсан байхад л гэж боддтой штэ. Аль нутгийн хөө ээж чинь? Манай ээж хоёр хоёлаа завхан. Завхан нутгийн. Өөрөө л хот төрсөн. Тэм би өөрөө хот төрсөн. Тэгээд авшааныг ашиглаад бас ээжтэй хайртай шүү, аавдаа хайртай шүү, өгч нартай хайртай шүү. Бүгдээр нь найртай шүү, найзуудаа хайртай шүү. Хайртай шүү. Би ч гэсэн их нартай хайртай шүү, ах нартай. Найз нартай ч гэсэн. Наан хэдгээр ингэ таах чинь бэ? Нэг манай тэр хороолын нэг банд өгөлвээ. Тэгсэн чи өглөө ингэ хөчлөлт явах бол нүрэ уугаал амар их тосд нь шүү дээ. Эрт тосаал нүрэ уугаал згсчихсэн чи манайх Нямко Чамагстан нэрэ нэг хүн уулзъя гэж юм гэлэхгүй. Тэгээ миний нүрэстэй дён гэл амар улаал иччих үгүй. Хутлаа яриад байгаа гэсэн чи. Гүй харин чамтай уулзъя гэдэг юм гэлэхгүй. Тэгэхээр би ахснаа байдлаа айгуул явуулаад байгаа ах чи тал нүрэ мөр уулзъя гэсэн чи. Хүүш чи гараач тэнтэн хөөх төлдөж хүлээ гэлэхгүй. Тэгсэн чи үний юм уу гэл тэгсэн чи. Тэгээ гарах гал явж хахтаа нүүр улаагаал байгаа байхгүй амар шараа санагдаад нэг гоогөр ингээд нүүр өстө дён амар уулаасаа анхуудаага ирэх үе гэж хэлсэн шүү дээ. Тэгээд гараал атсан чи зогсож байна. Дахиад гараал бүр чид ингээд алсаад баяу ёо яах юм бэ өстө гэж мэдчихвэл харсан л зал байсан. Бодлол тэр ардаараа муу хараа доошоо л алсаах тийм. Үгүй арайш доошоо харсан чи үүнд. Тэгсэн чи аах чи маах чи амар юм бакийн бит бит байхгүй тэгсэн чи ёо танаач ямар аир юм бэ? Таван хөлс гарчлаа гэсэн. Нөгөө чи өөсн гараа салдгаа. Миний нүүр улаан салдгаа ичээд аир юм чи нэг 6 дугаар анги мэнч хэсэн бас аир тун тун хэсэн юм байна. Гин цагаахан болцоо. Тэгээд нэг тэр болохоор бүр тэр бусдын юм сонирмш байгаа хахаа. Ах нөгөө өглөө болохоор цээж нүцгэ аир нүцгэ хинтэ уузах чаа ингээд ласаа шв. Намтай уузах нүцгэ ээж игээд айгу атмал байгаа шв бодоод тий. Тэгээд нөгөөх нь өөсн гарсан чи. Тэгээд та. Ямар хэрэггүй хаалга төгшлөө. Тэгээд дараа дахиад нөгөө эренгүүтээ бас тэгсэн аахгүй. Дахиад өөр хаалга онгойлгосон юм шиг. Би таагш ямар аим юм би амар бакбак гэсэн шүү дээ. Ах нар гарч ирээд ах ингэж. Аим. Нөгөө ах нь хаалга төлчдөг. Манай ихтэй бас яг мэрх гэж бас хүмүүс зовдөг байсан шүү. Би чи айлын баг тэгээд дундаа ихчтэй тэр нэг ахтай аах. Манай аав ч өөрөө цэргийн хүн. Тэгэл ихчтэй уулзгаал хаалга төгшөрч ихтэй л орол. За яг чи. Шууд оруулж ирээд. Тий, оруулж ирэл за яах чам. Зулаатай болчихсон. Юу асах чам за миний нүрэн дээр уулзсан болчих. Йоо, амар. Кичээл бичээл тооны дэвтэр мэтэр гэж ярьж шиг л гарна шүү дээ.
Тэр нь ч өөр юм байсан тий. Ялангуяа залуу эмэгтэйчүүд, ер нь эмэгтэйчүүдийн талаар надаа тийм бодол байдгийг. Одоо ингээд нөгөө ээжнэр амир залуучдсан ш, тий. Залуухан мөртлөө 2-3 хүүхэдтэй, 3-4 хүүхэдтэй ээжнэр байж байгаа ш, эмэгтэйчүүд. Санаанд ормоо. Тий ингээд нүг мэдээж хүүхд харагдаж байгаа юм чинь тэгж бодогдоод байгаа байхгүй ингээд жоохон таргалах ч юм уу өөригөө жоохон ингээд архивдуулаад жоохон царайлдаад хөшрөх юм уу одоо яадаг чинь тий олон хүмүүст дарагдал тэнгууд нөө би тийм эмгтээчүүдэд тэгж хэлмэр санагддаг байхгүй Монгол улсын иргэдийг бэлдэж байгаа тий тэр ээжийн үүрэг рүү би тэгэл юу хийж байгаа хэрэг өө юу чикого гэртээ агаач гэдэг юм уу ингээд өөригөө нэг ярианыхын хандлагаас нь өөригөө нэг хайцсан өөригөө жоохон өгөөсгэхэд байгаа ч юм уу тийм байдаг би бүр тийм эмгтээчүүдэг хамгийн чухал үүрэг гүйцэтгэж байгаа шүү гэж хэлмэр санагдаад байдаг юм яа тэгэхээр чинь би бол 2-3 хүүхэд гаргаа 3-4 хүүхэд гаргаа гэртээ ингээд суул би өстө дөнгө өсөж болгоо ухаалтаа юм чинь тий тэгэхээр тэр чинь амар төвчээртэй тэгээ өөригөө яг үндэ бол золиослоо залуу насаар золиослож байгаа одоо хайртай эр нөхрийнхаа сайн гэргий байх гад хүүхдүүдийнхээ сайн ээжийг байх гад тэр хүн өөрийгөө золиослож байгаа байхгүй тэр хүмүүсийг би бүр ам бардам одоо тэг би хүүхдүүдэд өсгөх гэж байна гэж хэлдэг байгаасаа өөрөө бахархаад тэгдэг байгаасаа гэж хүсдэг юм аа тэгээ залуучууд болохоро өөрсдөө хөгжүүлэл улам хөгжүүлэл залуучууд одоо Монгол улсыг улс их орныг ирээдүйд авч явах хүмүүс шүү дээ тий Тэгэхээр бид нар ингээл нөгөө амар мундаг байна за би тэгэхээр л мундаг болно гэж жоо яваад идэв юм шиг аа залуучдыг анзаараад тахад би тэдэн насанд хүрэхээр ч юм уу эсвэл сургуулаа төгсөхөөр л би мундаг хүн болно эсвэл мундаг хүн болохоор л ээж аваагаа баярлуулна гэдэг хүн яваад идэв тий зүгээр бүх юм хизээ юм бөөмэд нөгөө мундаг нь өөрөх нь хүсэж байгаа тий өөрөх нь хүсэж байгаа нөгөө цэг нь хааны тий мундаг нь хааны хизээ болох юм болчдгүй бас яах нь тий Надад ч гэсэн бас тийм үе байсан. Би нөгөө амар мундаг болохоор ээжийг баярлуулна гэхэд тэгэхэд ингээл дуугаа урамтайлаа хийгээл мундаг болсон. Яа шагнал авч яхад ээж маань баярлагдал байсан багх. Тэгээд баячгаар бай ээжийг хэвээр хуг баярлуулна гэж бодлоо. Энэ бол амар том алдаа тий. Тийш үү. Бүгдээрээ маань Монголын залуучууд Монголын ирээдүйг авч явах учраас тийм бүтээлч тийм дэвждэг одоо хөгждөг тийм байгаасаа гэж аяруул бодд нь штэ. За за ингээл маань урилгыг хүлээж аваад гоё нэвтрүүлгийг Хүндлээд баярлалаа. Хүндлээд ирсэнд баярлалаа. Зөвөрчөнсөн уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг хүсье да. За маш их баярлалаа. Тэгээд маш их баярлалаа. Тийм. Тэгээд бүгдэрэнд наад чаргал сайн сайхныг хүсье. Ингээд нэг хайр. Улаанбаатарын сэрэг агаар үчийн цагаар сэрэл нэмэн мэдрэмжээ дагаад гэрээс гарны хотын чимэн алханга гудмыг чимэн залуу халуун гэрэл нэмэн байгаа байлаар минь орчин цагийн эрх үнийг зэг ханган профайл дэг жи стайл өсөв гу фристайл ожоохан цэцэн үг юр бус эс ото райм